Одоо нэг бүх тайлбарлагч чинь. За, жанрын тулаар гарсан Синжигний барьснаас барьцтай боллоо. Барьцтай боллоо, хонгодлоо, давлаа. За, энэ мөхөрөө тав давлаа гэж. Тэгээ тэр жилээ дахиад төрүүлсэн юм байна. Тэгээ буцаж явж байхдаа замдаа хэлжсэн байхгүй. Уу одоо би аймагтаа нэг 10 жил барилдсан бол 10 төрүүлэх байжээ гэж. Сайн байцгаана уу үзэгчдээ. За бид бүхэн Сэлэн аймгийн Хурц Аслан Гунгагийн Жаргал Тутаг Ахсны Дэгэн Дурсалтанд зориулж шавнараас нь босгосон гэр төшөн дээр ирээд байж гэн. Ингээд энэхүү хөшөөний үүх түүх болон Жаргал Тутаг Ахсан гэж одоо хэн байсан талаар ярилцахаар за түүний хүү Эрдэнэ аттаа ингээд та бүхнийгээ уулзуулж байна. За тэгэхээр таны аав Сэлэн аймагт 2 удаа төрүүлж аймгийн Хурц Аслан гэдэг цолонд хүрсэн юм бэ. Та тэр аавыгаа барилдж яхад нь хамт байж үзсэн үү? Тэгэхээр энэ хөшөөний хувьд бол 2005 онд Шавнер нь манай аавд зориулаад одоо энэ чулуугийн бэлтгэл хийдэг гэсэн чулуултай энэ. Тэгээд яг тухайн үед ч одоо ямар танах төхөөрөмж гэж юм байх юм шүү дээ. Тэгээд байгалийнхаа одоо ийм зүйлүүдээр л манай бүхчүүд бэлтгэл хийдэг байсан юм шиг байна. Тэгээд нөгөө Шавнер нь мэдээж авто одоо цуг ингээл уул хатараа явна. Тэгээд манай аав чинь чулууг өргөж босод суугаал. Тэгэл энэ чулууга барайл алхаж байгаа л тэгэл буцаад байранд нь тавьчаал явдаг гэсэн. Тэгээд энэ чулууг ямар ч байсан ингээд би бид нар нэг багшийнхаа дурсгал зориулаад нэг юм хийчлээ. Та нэг очиод үзээч гээд. Тэгээд би 2005 онд бас аймаг дээр аймгийн санхүүжилтийн даргаар ажиллаж байсан юм л да. Тэгээд тэгж яхад ингээд хийцээ ингээд тэгээд би ирж үзээд тэгээд Шавнерт бас талархлаа илэрхийлээд ингээд явчихсан. Тэгээд одоо Шавнер нь нэг Шавн Шамар сумын засаг дарга хийж байгаа л да Баярбаатар гээд. Тэгээ нөгөө шав нь болохоор одоо энэ Дулаан хаан тосгоны захирагч хийж байгаа. Энэ юуны чулууны байршил бол энэ Дулаан хаан тосгоны энэ одоо манай Дулаан хаан уул гээд одоо Сэлэнгийн 5 хаан уулын нэг л тэ. Тэгээ хаан уулынхаа ингээ хармаад энэ чулуугаар нь ингээ дийвсэн. Тэгээ манай авчийн Дулаан хаан тосгонд бас нэг 3 жил орчим багшилсан үйл тэ. Тэгээ тэр хоорондоо одоо нөх хүүхдүүдтэйгээ цуг энэ би тамирын нэг бэлтгэл сургалт мургалж юмнуудаа хийдэг. За 80-аад оны дундуур юм байна. Тулгоо гэж 100-аргийн 2-р 10 жилийн би тамирын багш хийж ирсэн. Тэгээ багш хийж яхад нөө бүхэн секс хийлүүлээд. Тэгээ би манай ээж тэгээ тулгоо гэжтэй бас үетингийн найз удаа шүү. Тэгээ намайг анх бүхэн сексэнд ээж манай авчихд. Тэгээ би тулгоо гэжтэй сексэнд үндэсний бүх чөлөөт юм юм арал ажиллаж ирсэн да. Тэгэл нэг хүүхдүүд нь дагаж явж байгаа л одоо энэ чулууг бас яг хийжсэн чулууг ингээд нүдлээд авцсан. Тэгээ тэрүүгээр нь ингээд манай аавд зориулаад ийм хөшөө дурсгал бас босгож ирсэн. Тэгэхээр энэ чулуу яг одоо өргөлдөд хідэн гэрэгээр амчин жинтэй чулуу байх уу? Та нэг зинц үзсэн үү? Тэр дараа нь би тэр хийс усуудаас нь асуусан. Энэ ер нь хэдийн хэмжээний жинтэй чулуу байна гэсэн. За нэг 200 орчим хэлүүлээ нэг 180 гарантай байха. Хэлж ирсэн. Гэтэл эн чинь бас өмнө нь яг ингэж доороо ийм сайн ийм сөөр мөр хийгээг байхад нэг удаа бас унгаац юм аа энэ дээрээс нь. Оо за. Тий. Тэгээд би нэгэрсэн чинь унтсан бахаар нь өргөж үсэх гэж бас оролдож үтсэн. Аа. Тий. Гэтэл бол яг ямар ч үсэн ингэж чулууг бол өрөөсн талаас нь өргөд би бол хөндөрүүлж байгаа. А талын талын тий. А манай ам бол бүтнээр нь өргөдөг байсан. Би бол нэг талын хөндөрүүлээд үтсэн. Тэгээд дараа нь эргэж ирээд ер нь яг нэг дахин унгаагаад авахын тулд доор нэг юм сөөр цементэр ингээд зутгаж хийсэн юм сөөртэй. Тэгэхээр би хааныхаа хувьд энэ их мундаг том хүн байсан биз таарах нэ. Тийм чулууг ингээд хэрэглэв. Манай авчин нэг тийм өндөр хүн бол байгаагүй шүү дээ. Гэхдээ их юм өргөн чээчтэй, гар урттай. Тэг тийм хүн байсан. Ха хүүхэд ах чи биднийг ингээд нөгөө ийм нойтон хус нэг 4 метр орчимтай ийм нойтон хус юу байгаад огтлуулаад тэгээ бид нэг ихе хоёр талаас нэг зүгдээд манай дүүхтэй хэрэг те. Тэгээ манай аав ингээд өрн дээрээ тавиад ингэдэг гэсэн бохоо бид нэр одоо ингээд тоглоулаад тэгээ бэлтгэлээ гээл тэгээ бид нартай ингэж яваал тэгэнгүүтээ жоох явж байгаа л ингээд савлуулаа. Бид нар ч хоёр талд ингээд зүгтцэн л ингээд хөөхөд тахтаа тэгээл явчихдаг гэсэн. 86 оны наадмын та аавтайгаа хамт оролцож байсан гэж. Тэгэхээр үйдэг үндсэн мэх нь ямар мэх хэдэг вэ? Манай аав чинь Синжигний барьцаас дандаа хонгддог. Аа тэгээ ямар санд аймгийн наадамд манай аавын тэр Синжигний барьцаас нь бариад хонгоддог мэхийг хүмүүс мэддэг мөртлөө л хонгод болчихдог.
Ерөөсөө хэмжигний өрснөөс барьж байгаа доошо нэг гоо татаад нөгөө гараараа нэг сэлгэж дахиж нэг гоо татаад дараагийнхаа гоо таталтан дээр шууд хонгодтол. Тэгэл түрэл мачлаад хоёр шуундаа л тэнхээд юм биш. Тэг ямар санд би яг сандгийм аа. Хөтлөгч нь одоо нөгөө бүх тайлбарлагч чин. За гэрэн тутаг арслан сэнжигний барснаас барьцтай боллоо. Барьцтай боллоо хонгодлоо давлаа. За энэ мөхөрөө тав давлаа гэж. Тэгэж хэлчихсэн би нэг санаанаас бас гардгүй. Тэг манаа ерөөсөө тэр мөхөрөө л ачдаг. Тэг яг го барилдаад янз бүрийн өөр мэхцэх бас хийн л дээ. Гэтэ өөрт нь тэр нэг амар байдгийс. Үний нөгөө даацтай хийдэг мэх гэж юм биш. Тэг манаа хамгийн даацтай хийдэг мэх нь сэнжигний барснаас барьж байгаа л хонгодох. Тийм их байс тий. Тэгээ манай авч нь одоо аймагтай хоёр төрүүлсэн хурц арслан үйл дээ. Анх одоо бас их сонид өгтэй. Анх 76 онд ирж аймагтай барилдаад одоо хамгийн анхныхын барилдаад нэг барил нөхөр анхныхаа барилдаанд шууд аймагтай төрүүлээд аймгийн арслан цол аваад. Тэгээ дахиж юу ч барилдаагүй байжгаад 86 онд ирж төрүүлээд 10 жилийн дараа. 10 жилийн дараа. Тэгээ би чинь айлын том хүү шүү дээ. Тэгээ 86-нд би аавыгаа дагаж ирсэн. Мэдээж одоо айлын том хүү аавынхаа захыг мушгах гээд ирнэ шүү дээ. Тэгээд аавынхаа захыг мушгаал ойлаа. Аа та манай бас нэг аавын дүү жаргалат гээд өс тэр ах бид гоор ирсэн. Тэгээ ахтайгаа ойлаа нөгөө бүхий асарт аавынхаа дээлний захыг мушгаал аа маань барилдаа. Тэгээ тэр жилээр дахиад төрүүлсэн манай. Тэгээ буцаж явж байхдаа замдаа хэлж исэн байхгүй. Уу одоо би аймагтаа нэг 10 жил барилдсан бол 10 төрүүлэх байж гэж. А тэр үед чи яг нэг 10 төрүүлэх мөрүүлэхээс гээд ингээд юмнууд чи юун дээр ярддаг байсан гэхээр нэг баяна аваргын 10 төрүү мөрүү гээд ингээд ярддаг байсан тий. Тэгээд тэрийг бас тэр үед л манай маань бодож байгаа л гэдэг хэлсэн юм шиг байна. А өнөөдөр 10 жил аймагтаа барилдсан бол 10 төрүүлэх байж гэж. Таны ав яагаад тийм олон жил бүхий спортод завсарлуулж ирсэн юм болов? Гэхдээ завсарлуулаагүй. Манай ав чи тэр оронд нь бас улсад очиж барилдаад нэг удаа дөрөв давсан. За тэгээд ерөнхийдөө сумандал голдуу барилддаг. Аймгийн наадамдаа ирж оролцдог сумандаа. Аймгийн наадамдаа бол ерөөсөө барилддаг. Сумандаа бол их олон жил дараалж байгаа. Оо, сумандаа бол дандаа тэрхүү шээ. Та аавга дуурайж бүхий спортод орж үзсэн, ер нь барилдж ирсэн нөхс. За, хүүхэд багтаа барилдсан дөө, зөндөл барилдсан тэгээд. Яг одоо тийм спортынхаа чиглэлээр хөөгд барилдсан зүйл бол багхгүй. Аймгийн наадамд хамгийн отхон дүү харин барилдаад бас самбар улсын арга болж ирсэн. Тэгээд энэ Оросын албаны улсад бас нэг тэмцээнд яваад явж байхдаа нөхөр шүрэмсөө сунгаад. Тэгээд тэрнээсээ хойш ер нь бол барилт болсон. Тэгээд яг манай аав чи өөр спортын хүн байсан учраас бас мэдээж спортын хүнд чинь жижиг сажиг янз бүрийн бэртэл гэмтэл их тохиолддог. Тэгээд манай ээж чинь тэрнээс их айдаг. Аавыг одоо бэртэхгүй гэмтэхгүй тэгээд байлгах гээд. Тэгээд биднийг ч гэсэн одоо за хүүхдүүд нь болж үзгээд ингээл. Тэг. Энэ гэрэл төшөв шамнарын зориулж барьсан гэдэг хэжсэн. Тэгэхээр таны аав чи одоо ингээд бэлтгэсэн шамнараас уус аймагт юм өндөр амжилт гаргасан бүхчүүд байдаг уу? За улсын наадамдаа бас манай ер нь манай аав чинь нөгөө Понцгийн Сүүхбат ба шүү дээ, том Сүүхбат. Тий, тий. Улсын дээр бол Понцгийн Сүүхбаттайгаа бас арай жоохон тэгээд юм одоо нөгөө шагаш шиг гэж ярьдаг шүү дээ. Тэр шиг тэгээд гарны хувьд бол нэлээд орт гартай. Тийм. Одоо бид нар чи бие ч гэсэн ер нь тэгээ. Тэгээд Фонцгийн Сүүхбат чи манай аавын шавь. Тийм. Одоо миний өрөөнд байдгийн одоо энэ Афган сандгийн Сүүхбат, Фонцгийн Сүүхбат хоёртой одоо зурга авахулсан. Тэгээд тухай үедээ л одоо тэр нэг бүхэн албаныхаа ажил дээр явж байгаа л хоёлаа нөгөө багшаа баяруулзаад байсан аврах сүүхбат өрөөд ирсэн гэсэн. Тэр үед чи одоо сүүхбат аврах чинь одоо нэлээд юутай алны одоо юу төрүүлсэн юм, хайрыг төрүүлсэн юм сайхан бүх байсан тийм. Тэгээд хүрээд ирэхээр алий манай багштай нэг гурлаа зурга авахулчих гэж хэлээ. Тэгээд зурга авахулсан юм гээд. Тэгээд тэр зург нь одоо миний бас албаны өрөөнд байдаг юм аа. Манай оюухнаас одгэрл бүтээрл сам бүх өрөх олон жил барилдсан да. Одоо одгэрл бол яг 100 арагийн хэрэг тасхны хөвгт байгаа. Тэг. Аа зөв улсын цол авсан нь би байгаах. Аа зөвөр сумын бас цолтой энэ төр бүхчүүд бас багш манаас ихснээс гарсан. За тэгэхээр үзэгчтэй Сэлэнгэ аймгийн Хурц Арслан Гунгагийн жаргал тулгаас нэг эгэн дурсгал шавнарын зүгээс оруулж байрсан энэ сайхан гэрэл төшөөн дээр бид бүхэн ирж сонирхолтой ярилцлага та бүхэндээ хүргэлээ. Энэхүү ярилцлага та бүхэнд таалагдсан гэтгэлтэй байна. Бидэнд таамдсанд баярлалаа.